Сонор мэлэх цаг толилуулж байна. Дараах зохиолыг танд албан ёсны эрхтэйгээр хүргэж байна. Та subscribe дарж нэгдээд цаг алдалгүй зохиолон сонсороо. Оюуны өмчийг дэдэлж байгаа танд баярлалаа. Зохиолыг бичсэн Дэнзин Норгой. Цас дуулын барс. Зохиолыг үнэлсэн Мэнд Жаргалын Батмагна. Арван найн. Өрөөдөл бодит хэрэг боллоо. Автовар сарын 28. Энэ өдөр Ламбер бид хоёр хярдах дедлаграсан гарч эцсийн удаа ухс хийж чадах чинийгэрийн дээр гарч байсан билээ. Одоо хийлэр бид хоёр ноднингийнхоос нэг өдрийн аянаар дутуу яг энд байж байлаа. Үүр цайх үед салхитай хэвээр боловч 8 цагийн үед намжлаа. Бид хоёр бие биеэн харалцаад толгой дохилцож оролдоод үзэхэр шийдлээ. Гэвч шөн бямба өвдөж оргилөөд яасан ч явж чадахгүй болж базаахгүй явдал тохиолдов. Бидний 9-р лагерь хүртэл дагалдах ёстой 3 ширвагийн нэг нь ан дэмбэ өрд өдөр нь өвдсөн. Одоо бямба бас өвдөжээ. Анх тогтоосон отрядаас одоо ан нямал үлдэв. Иймээс үлдсэн хүмүүст ногдох ачаа их болж бидний явахыг удаашруулан уламж төвхтэй болголоо. Гэвч өөр харахгүй байлаа. 9 цагаас арай өмнөхөн Лов Григорийн нар замдаан гарав. Тэд тус бүр 20 кг мачаа бас хүчил төрөгчийн аппарат авч явлаа. Түүнээс хойш бараг цаал бол цагийн дараа хийлэр бит хоёр мөн 20 кг мачаатай хөдлөлөө. Туслах отряд мөсөн дээр шатлсан зам гаргах хүнд бөгөөд удаан үргэлжлэх ажил хариуцсан байлаа. Бид тэдний араас ядралгүй хэвэн байдлаар явах юм уу? Яг үннийг хэлэхэд онцох ядралгүй явах ёстой байсан юм. Бид эмээлийн цас мөс хөлдсөн хад асхан дундуур өнгөрлөө. Дараа нь цасан налууд хүрч цааш урд хажуу хэжин зүүн өмд хяр зүгэллээ. Бусад нөхтөн бэлдгсэн аятайхан шатлсан зам бидний явдлыг асар хөнгөвчилж үд орчимд тэднийгэн уулын бэлд явахт нь гүйцж ирлээ. Биднес арай дээхэн замын хажууд хэд хэдэн мод берзентийн тасархай зэрэг байв. Энд Ламбер бид хоёрын дэд лагер байж билээ. Би ч энэ тухай дурсан бодлоо. Ингээд алгуурхан явсаар хярын оройд гарахад нэлээд ихц боловч тийм ч нэмгэн биш хөвсгөр цасын эсмэлтвэл хад асаг овоо найдвартай түшиг болж байлаа. Бид хуучин Швейцарынхны лагераас ойролцоогоор 50 метр дээр гарсан бөгөөд 2 хоногийн өмнө хурандаа хаант дан амжил 2 энд хүрсэн юм. Энд бидэнд зориулсан майхан, хоол хүнс, хүчил төрөгчийн баллон зэрэг зүйл цасан дээр хэвтэж байв. Бэлд авчивсан ачаан дээр эд бүгдийг нэмж одоо бид 30 арай хүрэхгүй килограмм ачаатай боллоо. Хяр ихц болж бидний явалт баахан удаашрав. Тэгтэл зузаан цас дайрлдаж дахин зам гаргах хэрэгтэй боллоо. Үүний ихэнхийг Лоу мусаглагчаараа нэгэн жигт цохлон хийж авсан бөгөөд бид түүний араас ягштал дагна. Үдийн 2 цагийн үед бид цөм илэрхий ядарсан тул лагер байрлуулах аятайхан газар хайцгаалаа. Би нодин жил Ламбертай явахтаа харсан нэгэн газараа санаж тэнд сүүлчийн лагер байгуулахаар явсан боловч юу ч үзэгдэхгүй талд байсан бөгөөд зам зуурт майхан тогтоож болмор газар байсангүй. Тэгэд бид цаашаа явлаа. Одоо би төрүүлэн эхлээд хяр даган явснаа дараа нь зүүн тиш эргэж төлөвлөсөн газараа хүрэхээр ихц цасан нолоог дамжин явлаа. Хөөй! Чи бидний хааш нь аваачих нь вэ? Бидний буух цаг болчихлоо гэж Лоу Григори нар хойноос хашгирахад нь тун жаахан зай үлдсэн 5 минут л хэрэгтэй гэж би хариулав.
бэдэд цаашаан явсаар боловч би нөгөө газарын олохгүй зөвхөн л дахиад 5 минут, 5 минут гэж хэлв. Наа 5 минут чинь хэдий болтол байх юм бэ гэж ан яма уурлангу ашгарч байна. Явж явж нөгөө газар тань хүрлээ. Нүцгэн хатны нөмөрт нилээд тэгш талбар байсан бөгөөд би ч тэнд ачаагаан буулглаа. Удахгүй салах ёслол болж баяртай сайн яваарай гэд Лоу Григори ан яма гору буцаад эмэйл рүү явж Хиллари бид хоёр хоёулхнаан үлдв. Орой болж байлаа. Бид энэ үед барагцаал бол 8500 метр өндөрт гарчээ. Одоо болтол өдөр бүхэн дээшин харж байсан Лохости оргил биднес тэртэй доор болчихсан харагдана. Биднес зүүн урд доор Макалу оргил цухайн. Алс зүүнтэй тэнгэрүүдэд цагаан баг нь болон харагдах Хачин Жүнгэ оргилоос бусд нь цөм биднес доош харагдана. Бид хоёр өрд хизээч байгаагүй хамгийн дээд лагер байгуулахаар ажилдан орж үдшийн бүрэнхийгээр дуусглаа. Эхлээд мөсөн гүгрүүдийн тгшилж толбайгаан засаад дараа нь хөлдөө улс брезентийн ноцолдож эхлэв. Олсон хүчилдөрөгчийн баллон дороосон байсан бөгөөд ямар ч ажил хийхэд тгш газар хийснээс 5 дахин илүү цаг зарцуулагдана. Эцсийн бүлэгт майхнам бариад дотор нь орж сувал тийм их муу болоогүй бололтой. Зөөлн салхи хүлээж онцон их хүйтэн бус байсан тул бид бүр бэлэгээ авсан ч болох байлаа. Хиллари хүчилтөрөгчийн багжаан шалгаж би зуухан галлаж кофе нимбгний ус халаалаа. Бид жигтийнхэн ам цангасан учир тэмээ шиг их ус сууж дараа нь шүл май загас боов лаазлсан жимс идлээ. Харин лаазлсан жимс тас хөлдөө тул гал дээр барьж гисгэв. Бид майхан доорох газраан хичнээн тэгшлэх гэж оролдсон боловч олигтой юм болсонгүй нэг тал нь нөгөө талаас нь 30 см өндөр байлаа. Хиллари өөрийнхөө хүнжлийг дээд тагтанд засаж би доод тагтанд нь засаад хүнжилдэн орж майхныхан хаяг дарах санаатай хаяа үд өнкөрлдөв. Гэвч салхи тогтун байж хаяаны хүчтэй салхилж майхан хийсгч хэвийг гэмээрэл байлаа. Ийм маягаар бид хэвтээд маргааш авирах төлөвлөгөөгөө боловсруулав. Дараа нь шөнийн хүчилдөрөгчөн ажилуулад унтах гэж оролдлоо. Бид хоёр өдөн хүнжил дотор хувцтайгаан хэвтэж, би бүр шивцаар нэхий гутлаанч тайлсангүй. Ер нь уулчид ундахтаа хөлнийхөө цосны эргэлтийг сайн байлгахын тулд гутлаан тайлдаг. Харин би их өндөрт гуталтай унтахыг дээрд үзнэ. Хиллари гутлаан тайлаад хажуудаан тавьсан байлаа. Цаг өнгөрсөөр л байв. Би зүрмэглэж сэрлээ. Сэрх болгондол чих тавин чагнана. Шүн дундын хэрд салхи бүрмөсөн намжихад бурхан бидэнд ээлтэй байна. Жомол өмө бидэнд ээлтэй байна гэж бодлоо. Одоо бид хоёрын амьсгаанаас өөр чимээ сонсогдохгүй боллоо. 5 дугаар сарын 29. Энэ өдөр Ламбер бид хоёр эмэлсэн хонгорлоо бууж шувт уруудаж билээ. Барагцаал бол өглөөний 4 хагасын үед бид хөдөлж эхлээд би зуухан галж нимбгний ус кофе бэлтгэх цас хайлуулан хоёулаа өчигдөр оройныхон үлдсэн хоолыг халааж идэв. Салхигүй хэвээрэн л байлаа. Түүнээс хойш чаахан байгаад майхны хормой сөхөж харсан чинь цэлмэг тэнгэр өглөөний гэгээнд ойр хавь тайван сайхан харагдаж байна. Би Хилларид доошин зааж бяцхан цэг болон харагдагч Тямбуч хийд биднес 5000 метр дор байгааг харуулав. Эцэг эхэмийн бурхан сахиус өнөөдөр надад ээлтэй байж хайрлаач гэж би дотроо залбирсан юм. Гэтэл бидэнд эхнээсэн аваад эвгүй явдлууд тохиолдлоо. Үүнд Хилларийн шаха шүн хөрөөд яг ширмэн цутгамал шиг болчихсон тул халуун зууханд халааж зөөлрүүлтэл бүтэн цаг гарцдлаа. Бүр сүлдэн халсан ширний өнөр майхнаар нэг дөөрж оргил гарах гэж яваа юм шиг хоёулаа ам бүтэх төхлөө. Хиллари ингэж цаг алдсандаа тун их сэтгэл зовж хөлөн хөлдчихвээ гэж их айж байлаа. Ламбар шиг хөлдчихвээ гэж айж байна гэж тэрхэлж билээ. Тэгээд сая гутлан өмсөхтэйгэн болж бусад хэрэгслэн дөхөөрч эхэлцгээлээ. Энэхүү шийдвэрлэх өдөр надад хамгийн олон янзын хувцс байлаа.
савхан гуталч яхав шивцаар их гэж би төрөн хэлсэн. Харин бусад ямыг англичууд өгсөн байлаа. Ан том надад оймс нэхэж өгсөн. Химлан клубын гендерсэн авгаа ноосон цамц бэлгэлсэн байлаа. Эрл Дингманы өгсөн ноосон малгай надад хэвээрэм байв. Хамгийн гол нь Ламбрын өгсөн хүзүүний улаан оролт. Ламбар түүнийг надад намрын айны сүүлчээр гардуулж, ма чамд хэрэг болж магадгүй гэж билээ. Тэр цагаас хойш би Ламбрын хүзүүний оролт хэдийд хэрэг болно гэдгийг сайн мэдж явсан юм. 6:30-д бид майхнасан гарлаа. Тэнгэр төрүүч ихэрийн салхигүй нам тавин. Бидний гарт 3 хос бэлий байсан, торгон, ноосон, салхивл нэвтрэх ийм 3 янз. Бид гуталдан мөрөн хумсан бэхэлж, 14 кг-ын хүчилдөрөгчийн баллоноон нуруундан үрцгээлээ. Аврилтын сүүлчийн хэсэгт хэрэг болох манай бүх ачаа энэ байв. Миний мөс агалагчийн иш мод дөрвөн дарцгаар сайн ороогоостой. Цамцны халаасанд улаан хөхөнгийн харандааны хугарха байлаа. Бэлэн болсон уу? Бэлэн боллоо. Тэгээд л бид явцгаасан юм. Хилларын шаха бас л сайн гисээгүй учраас хөлн даарч намайг төрүүлээд явахгүй юу гэлээ. Ингэж бид хоёр олсоор холбоостой нэгэн гисэг явлаа. Би лагрын талбараасан дээшид зүүн үрдэхээр дараа нь өмнө дөргөлөөд явв. Бурдилон Эванс хоёрын мөр байн байн дайрлдна. Тэднийг даган явж болох байсан ч ихэнх нь хий салих алга болгосон учраас би мөр докторшуулж гарах юм уу шинээр шатлсан зам гаргаж авирлаа. Хэсэг яваад Ламбер бит хоёрын яг хүрээд иргсэн газрыг үзэж таньлаа. Би тэр газрыг хийлээд зааж хүчил төрөгчийн багийн хан цаанаас тайлбарлахыг оролдож байхтан надны биднийг явж байх үед хичнэн хүйтэн салхитай байлаа. Харин одоо ийм тунгалаг цэлмэг байна. Бидлээ өнөөдөр амжилтанд хүрэх байхаа гэж бодож байсан билээ. Хилари явдалдан нэгэнд халаад одоо төрүүлэн явах болж түүнес хойш ээлжилэн урд хойнон орж явах боллоо. Өмнө дөргөлийн ойрхон Бурдилон Эвенс хоёрын бидэнд гэж орхисон хүчил төрөгчийн хоёр баллоныг олов. Бид манометрийн мөшин арилгаад харахад баллон бүтэн байсан учраас их баярлалцсан билээ. Энэ бол биднийг эргээд эмэл рүү буухад хүчил төрөгчийн нөөц хөрөлцөөтэй. Өгсөх эцсийн замдан хүчил төрөгч ихээр зарцуулж болохгүй зү байлаа. Бид түүнийг байранд нь орхиод цаашаа явлаа. Энэ болтол тэнгэрээс бусад нь өнгөрсөн жилийнхтэй адилхан байсан юм. Арзайсан ихцэхээр зүүн талд хад асахтай жалга, баруун талд хоёр дахь гангыг сарвчилсан цас халахлана. Гэвч цаахна. Яг өмнө дөргөлийн дор очоод хяр өргөс цасан налог үсгэн гол ихц газар бидний замаас зайтуу бус, харин яг зам дарвих тул бид бараг ихц цагаан хана ууд авирх хэрэгтэй боллоо. Цас хөвсгөр байсан явдал хамгийн үл бүтэх юм болж бид цас нурхад л хамт халтраад бүр нэг удаа одоо ч зогсохгүй байх бид яролтон тулжил зогсох байхаа гэж бодогдмоор болж билээ. Энэ бол миний хувьд өгсөх үе тохиолдсон хамгийн хэцүү зүйл бөгөөд ийм газарт хүнээс гадна доор байгаа цас жохом яах гэж яваа нь мэдгэдэггүй хэцүү. Ийм аюултай газараар би олон явж байсангүй. Тэр ч байтугай одоо түүнийг санахтан нуруу хүйт дааж яг тэр үед байсан шиг юм би ардс хийдэг. Тэгсээр яваад бид хоёр тэр ханан хүрээг давж 9 цагт Бурдилон Эванс хоёрын гаргасан дээд цэг болох өмнөд эмээлтэр гарлаа. Энд бид 10 минут амарч урдах замаан ажиглав. 100 метр явах хэрэгтэй болсон боловч хяр эгц нарийн болоод яг явж болмооргүй биш ч гэсэн нэлээд төвөгтэй баймаар харагдаж байлаа. Зүүн зүгээс төрүүчийн адил баруун хонгор тултал байх нөх биднээс 2000 метрийн дор харагдаж хонгорд байгаа 4-р лагерийн майхнууд жижиг хар цэг болон харагдана. Баруун талд мөн төрүүчийн адил яроолгүй харанхуйн дээд талаас эхлэн сарвчилсан цас тогтож 3000 метр гаруй доор байгаа каншууны мөсөн хучлах хүртэл үргэлжилжээ. Оргилд гарахтсам хоёр нүхний хоорондох дахирлсан нарийнхан зурвасал байсан юм. Баруун тишин юм уу зүүн тишин ялмгүй л хэлбивэл дуусах байлаа.
өмнөд оргил дээр удаан хүлээсэн зүйл маань ирж, бидний авч явсан болооны төрүүчийн хоёрын хүчил төрөгч дууслаа. Одоо бид нэг нэг хоосон болооны хайвал ача 99 кг багасав. Бидний цааш явах үед бас нэгэн аятайхан нөхцөл бий болсон. Цас хатуу болж тун найдвартай болсон явдал билээ. Энэ бол сүүлчийн зааг давхад шийдвэрлэх ач холбогдолтой боллоо. Бид хоёр зүгээр үү? Зүгээрээ зүгээр гэлцлээ. Яг өмнөд оргилийнхон дэргэд төр зур уруу болсноо дахиад л дээшин авирах хэрэгтэй боллоо. Хөлдөөрөх цас нурахгүй, сарвчилсан цас дагаад их хол явчихгүй, тэгвэл бидний даахан болно гэж цаг үргэлж болгоомжилж явсан учраас бид ээлжлэн явж, нэгнийхэн урдан ороход нөгөө нь мөхсаглагчин газар цоогоод олсон түндэн орооч, нэг ёсны хөлг онгосны зангууны үүрэг гүйцэтгэж явсан юм. Тэнгэр өрдийн хэвээр сайхан байсан тул бид онцөх ядарсангүй, тэглээч гэсэн авирах тутам амьсгалахад төвөгтэй болсоор л байлаа. Байсгээд л зогсож, хүчилтөрөгчийн аппаратын амсрын мөсийг арилгаж цэвэрлэх хэрэгтэй болно. Үүнтэй холбогдуулан хэлэхэд хилари намайг байн амьсгаад авахцаж, түүний туслаагүй бол бачимдаж өгөх байсан мэтэр хэлсэн тун шударга бас хэрэг үлээ. Миний бодоход бид хоёулаа л бэрхшээлд очиж байсан, гэхдээ аз болоход тийм их бэрхшээл дайрлдаагүй. Хоёулаа л бие биедээ тусалж харилцсан тусалцаа авч явсан юм. Бид жаахан амраад авиралтан дахин үргэлжлүүлж, нөх сарвчилсан цас хоёрынхон дундуур улам дээшиж эхэллээ. Ингээд оргилд хүрэхэд хамгийн сүүлчийн саадтай тулгарав. Энэ нь яг хяр дээр эгц хатан хясаа зам хөндөлцсөн байлаа. Бид үүнийг агаараас авсан зураг болон доор Тямбочоос дурангар харсан тул урд нь мэддэг байсан юм. Одоо түүний хэрхэн давхав, аль эсвэл тойрох уу гэдэг асуудал тулгарлаа. Ганцхан болцоотой зам нь хатан хясаа, сарвчилсан цас хоёрын хоорондын нарийн ангал. Хилари төрүүлэн явж аяархан бөгөөд болгоомжтойгоор авирн өргөн дэвсэг дээр гарлаа. Ингэхдээ хилари хөлөрөн сарвчилсан цаснд дөрөөлөн нуруугаараа дээшилсэн тул би цас нурахгүй гэж айн түүнийг хамгаалж хамаг хүчээр шавхав. Аз болж хамаг бүхэн сайнаар бүтлээ. Хилари 9 мэнд хясан дээр гараад түүний барьсан олсны тусламжтайгаар бичмэн авирн гарлаа. Эверестэд авирсан гэдэг номд түүний дурдсаныг яг үнэн зүйл гэж үзэхгүй байгаагаа бас л үнчээр энэ дурдах ёстой. Нэгдүгээр Хилари хатан ханын өндрийг ойролцоогоор 12 метр гэж тодорхойлсон байна. Гэтэл би бодохтон 5 метрээс илүүгүй байсан гэж санддаг. Цаашлаад Хиларийн өгүүлснээс үзэхэд өөрөө жинхэнэ ёсоор авирч намайг дээш нь яг л татаж чирч явсан. Тэгтэн би хүч тамиргүй болоод ширүүн тэмцлийн дараа тэнгисээс татаж гаргасан том хэмжээний загас мэт амьсгаатан унаж байсан мэтэр хэлсэн байна. Түүнээс хойш би тэр загсыг олон дахин залгисан бөгөөд энэ нь надад тунж тааламжгүй байгааг хэлэх ёстой. Үнэн байдал бол намайг хинч чирээгүй, хинч татаагүй дөршин. Би Хиларитай яг адилхан англууд аврын гарсан. Хэрвээ тэр намайг энэ үед хамгаалж байсан бол би бас тэр үед түүнийг яг л хамгаалсан. Энэ бүхний хэлэхтэн би нэг юмыг тодруулах ёстой. Хилари бол миний нөхөр юм шүү. Тэр бол шилдэг сайн уулчин, сайхан хүн. Би түүнтэй хамт Эверестийн оргил гарсандаа бахархаж явдаг. Гэлээч гэсэн миний санахад Хилари эцсийн авиралтынхаа тухай өгүүлэхтэн надад бүрэн төгс шударга хандаагүй. Тэр нь хэрвэл ажил бүтэмжтэй байсан бол түүний аж авья. Хэрвээ ажил явдал бүтэмжгүй байсан бол зөвхөн надаас улсан мэтэр ойлгуулахыг үргэлж оролдож байна. Энэ нь даанч худлаа юм шүү. Би ганцаараа Эверестэд гарах байсан гэж хизээж хэлж үл чадна. Хилари хизээж ганцаараа оргилд гар гэж хэлээгүй ч гэсэн би түүний тусламж үгүй бол оргил хөрөхгүй байсан гэж боддог. Тэр өд явсан бүх зам, мөн буцах замдаа бид бэбидэн харилцсан тусалсан тэгш ёстой байсан. Тиймээс бид хоёрт дагуулагч, дагалдагчийн ялгаа байгаагүй. Бид хоёулаа л адилхан эрх тэгш хос байсан билээ. Хатыг даваад бид дахиад авралаа. Англууд авирсандаа бид их амсгаадах нь аргагүй байлаа. Гэхдээ хүчил төрөгчөөр хэд амсгалаад л сайхан болно. Би дээшээ харлаа. Оргил хажууханд байсан тул баярлсандаа зүрх хүчтэй зохиллоо. Авиралтан үргэлжлүүллээ.
мөн баруун талд сарвчилсан цас зүүн талд нөхөөсөн боловч хяр тэмж эгц бас боллоо. Одоо энэ хяр дээш дээшин хошуурсан засаар хучигдмал гүүгрүүдийг санагдуулна. Бид өрдийн адил сарвчилсан цаснаас болгоомжлон яг хяран дагахын оронд жаахан зүүн гар тишийн хазааж нүхний амсрын цасан налууг даглаа. Оргилоос 30 метрийн зайтай газар бидний замд нүцгэн хадны сүүлчин хэсэг дайрлдлаа. Хоёр майхан барьчихж болмоор тэгшгэн талбар хараад би дотроон магадгүй энэхүү дэлхийн бөмбөрцгийн хамгийн өндөр цэгийн хажууханд хожим нэгэн цагт лагер байрлуулах цаг эргэчихсэн билүү гэж бодсон. Би хоёр чулуу аваад халаасандан хийлээ. Надтай хамт доод ертөнцид буух болно. Ингээд хадан хясаа бидний ар талд хоцорч, бид дахиад л цагаан гүүгрүүдийн дунд орлоо. Тэдгээр гүүгэр жаахан баруун тийшээ мөрийж, би нэг гүүгрийг гарахтан затол сүүлчин гүдгэр болов даа гэж өөр өөрөөсөн асууж явлаа. Хэзээ эцсийн гүүгэр байдаг бол? Эцсийн бүлэгт бид хоёрт гүүгрээс цааш байгаа цэнхэрхөх охторгүй хөрөнтөн харагдах тал газар гарч ирлээ. Алсад төв дорон харагдаад, өмнө маань ганцхан хамгийн сүүлчийн гүүгэр үлдсэн байлаа. Ууланд хурц шавх орой байсангүй. Бидний сүүлчийн гүүгэр хоёрын хоорондох занд авирахад амархан бөгөөд хоёр хүн зэрэгцэн явж болохгүйц цасан налуу байсан. Түүнийг даган бид 10 орчим метр яваад дээшин харах гэж хормхон зур зогслоо. Тэгээд цаашаа явлаа. Одоо хэлэх гэж байгаа зүйл боёо. Хилари бид хоёр хэрхэн Эверестийн өргөл гарсан тухайдан би ихэн бодсон хүн. Хожим бидний уулнаас бууж ирсэн хонь өргөл дээр хэн хамгийн түрүүн гарсан талаар олон тэнэг яриад игдсэн юм. Зарим хүн намаа гарсан, нөгөө зарим нь Хилари гарсан гэж байлаа. Бас бид хоёрын нэг нь гарсан уу, аль нэг нь ч гараагүй юу гэдэг яриач үүслээ. Мөн бидний нэг нь нөгөөг нь өргөл чирж гаргасан гэж байлаа. Эд цөм дими яриа. Энэ дими яриаг зогсоох гэж Хилари бид хоёр Катмандууд мэдэгдэл хийж түнден бид оргилд бараг нэгэн зэрэг гарсан гэж үтсэн юм. Бид мана энэ мэдэгдэл эцсийн хариу болно үзээ гэж итгэсэн. Гэтэл энүүгээр дууссангүй тэд бараг гэдэг үгийг таслан авч үүнийг юу гэж ойлгох вэ гэж эхэллээ. Уулчин хүн бол үүнийг утга учиргүй асуулт байна гэж шууд үзэх бөгөөд холбоо гэдэг бол нэгэн цул юм а гэдгийг мэдэх биз. Гэхдээ бусад улс үүнийг ойлгодгүй байж юм. Энэ тхэг ба балбад намайг Хиларис төрүүлж оргилд гарсан гэж хэлүүлэх гэж янз бүрээр оролцсонд нь би харамсхаас өөр аргагүй. Бүх дэлхийгэрэн надаас оргилд хэн төрүүлж хөлөөнд тавьсан бай чухам хэн бэ гэж асууж байлаа. Энэ бол таныг асуулт. Түүн хариулах нь ямар ч утга учиргүй юм а гэдгийг би давтан хэлье. Энэ асуулт олон дахин гарч өчнөн олон буруу зөв худал үнэн маргаан бодлоо үүссэн учраас би удаан бодол болсны эцэст хариу өхөн зүйтэй юм гэж үзлээ. Би үүнийг өөрийнхөө тулд бас, Хиларийн тулд бас, ганцхан Эверестийн тулд, ирээдүйн залуу үеийн тулд хариулж байгаа юм. Энэ асуултыг яагаад нууцгаалаад байгаа юм бэ? Түүнд ичих юм байна уу? Нуух юм байна уу? Бид яагаад үннийг мэдэж болдгүй юм бэ гэж тэд асууж байна. Тэгвэл үннийг хэлээд өгье. Эверест бол түүнтэй холбогдуулан худлаа хэлж болохооргүй даанч агуу их зүйл юм шүү. Хилари бид хоёр оргилд арай хүрээгүй яваад төр зур зогсож дээшээ харснаа дахиад л явлаа. Бид хоёрыг 10 метрийн онс холбож байсан бөгөөд би ихэнхийн гартаан ороож явсан тул бид хоёрын хооронд 2 метрээс илүүгүй зайтай байсан юм. Би төрүүлэх сүлтгийн тухайд юу ч бодсонгүй. Тэнд алтан алим байгаа одоохон Хилариг түлхчихэд алимыг төрүүлж авъя гэж ер бодоогүй. Бид хоёр удаан боловч урагшаа явсаар байгаад оргилд гарлаа. Хилари түүн дээр эхлээд хөлөөнд тавьсан, би дараа нь тавьсан юм. За тэр агуу их таврын чинь хариу энд дэ. Хэрвээ тийм их яриа шуугаан маргааны дараа миний хариулт дэндүү энгийн сөргүй санагдаж магадгүй. Тэгвэл өөр арга байгаагүй. Байх ч усгүй байсан гэж би хариулах байна. Миний их нутаг нэгт олон хүн сэтгэл гонсойхыг би мэдж байна. Тэд намайг төрүүлэн гарсан мэтэр тун их санасан аж. Тэд надад сайн
бүр хачин сайхан ханддаг. Би түүнд өөрийгөө өртөө хүн гэж бодож явдаг. Гэхдээ Эверест үнэн хоёрт түүнээс илүү их өртөө юм. Хил араас нэг алхам хоцорсон маань шившигтэй хэрэг юм бол заа яах вэ? Энэ шившигтэйгэл амьдрий. Гэхдээ би өөрөө үнийг шившиг гэж үзэхгүй байна. Байсан юм их хэвээр нь хэлсэн маань явсаар намайг шившигт хүргэхгүй гэж бодохгүй байна. Би дахин дахин өөрөөсөн бид өөрсдийнхөө гавьяг нууц ман дотор нуугдмалаар орхих юм бол ирээдүйн үеийнхэн биднийг юу гэж санах юм бэ? Амьдрал үхлээн хуваалцсан бид хоёр хүнээс юм нуувал ич хүртээ биш үү? Гэж асуудаг юм. Ирээдүй зөвхөн үннийг л шаардна. Эверест зөвхөн үннийг л шаардна гэж ганцхан хариулт үргэлж гарч ирж байна. Энэ бүхнээс дүгнээд намайг шүүцгэл дээ. Үннийг би хэллээ. Бид дээшин гарлаа. Бид оргил дээр хөлөө тавилаа. Мөрөөдөл бодтой зүйл болж солигдлоо. Бид хамгийн түрүүнд уулын оргилд гарсан уулчтын ёсоор гар гараан барилцлаа. Гэвч Эверест дээр ингээл болчихж болох байсан юм гэж үдээ. Би гараараа дэллж дараа нь хийларыг тэврэн авсан. Нуруу нуруугаа алгадлсан хэдий хүчил төрөгчтэйч гэсэн амьсгаа бүхчимдэлтэй жаахан ноолдлоо. Тэгээд эргэн тойрноо харлаа. Өдрийн 12 цаг болж байсан ба нар сайхан ээж би насан туршаан тийм хөх тэнгэрийг хараагүй билээ. Төвд орны зүгээс зөвхөн зөөлөн салхиулж Эверестийн өргөлийг цаг үргэлж бүрхэж байсан цасан цагаан үйл тун жаахан харагдав. Би доошо харж хуучин аянуудад явахтан мэдх усан газруудаан харлаа. Үүнд Ромбук хэд, Шикар зон тосхон, Хартын хөндөй, Ромбукийн мөсөн хучлаг, хойд эмээл. Бид 1938 онд оргилын зүүн хойд талын хяр дээр 6 дугаар лагерам байрлуулсан бяцхан талбар зэргийг харлаа. Дараа нь эргэж өөрсдийнхөө ирсэн замыг харахад өмнөд оргил, урд хяр, өмнөд эмээл, баруун хонгор мөсөн ангал, лүмби мөсөн хучлаг, тямбоч хөрсөн зам, цааш тал хөндөй, дов толготтой миний төрсөн нутаг харагдаж байлаа. Түүнээс цааш ер нь бидний эргэн тойронд агуй Хямлайн улс сүндэрлэн Балб төвдийн ихэнх хэсгийг эзэлж байв. Лхоцсе, Нубцсе, Макаломитын асар том ойр хавийн улсын оргилыг харъя гэвэл одоо доошо харах хэрэгтэй болжээ. Тэднээс цаагуур байгаа дэлхийн агуй хорглууд дэрж байтугай хачин жүнгээ хүртэл бяцхан толгод мэт харагдсан. Тэр мэтийг би хизээч үзээгүй бөгөөд тийм аглаг сайхан бас аймар юм дахин хизээч үзэхгүй байх. Гэхдээ би айгаагүй шүү. Би бол ууланд даан чих дуртай. Эверестэд даан чих хайртай хүн. Насан турштан мөрөөдж яваад бэйлсэн тэрхэн зур миний уул цас мөсөнд хучигдсан амьгүй цул хад чулуу шиг биш. Харин дулаахан амьд найрсаг элексэг юм шиг санагдлаа. Энэ уул яг л өндгөн дарсан шуу шиг. Бусад өргөл нь түүний далавчин дор байгаа дэгдийнхэн өвч шиг байсан. Би ч өөрөө далавчтайсан бол түүнийг нь дэлгээд хайртай уулнуудаан хучиж болмоор юм шиг надад санагдж байсан юм. Бид хүчил төрөгчийн аппаратыг салглаа. Хэрв хүчих гарахгүй л бол дэлхийн хамгийн өндөр цэг дээрч түнгүүгээр байж болно. Багдэрийн тогтсон мөс ховхлон би жижигхэн мөс амандан хэлээ. Бид дараа нь дахин багаан өмссөн боловч буцах арай болоогүй байсан учраа хүчил төрөгчөн ажилуулсангүй. Хил арай хүйтний самгаалан хутсан цуцраан далд авч явсан гэр зургийн аппаратан гаргаж би мөс хаглагчийн оролцсон далбаануудаан задлан дэлгэлээ. Тэр далбаанууд мөс хаглагчийн нэг үзүүрт уяастай байсан юм. Түүнийг нь дээш өргөхөд хил арай миний зургийг авлаа. Хил арай 3 удаа зураг дарсан бөгөөд тийм хүнд нөхцөлд сайн гарсан нэг зургийг би амжилт гэж боддог. Далбаанууд доор дурдсан дистрата байсан. Үүнд хамгийн дээд талд нэгдсэн үндэсний байгууллагын Их Британийн Балбын энэтхэгийн далбаа байсан юм.
бидний аяны гойлох гэж оролцсон өнөө хүмүүс бас л үүнд ямар нэгэн улс төрийн утга санаа нялцах гэж хичээсэн юм. Тэгэхэд би тэр үед улс төрийн талаар юу ч бодоогүй. Эсвэл би энэтхэгийн юм уу, балбын талбайг дээд талд нь байлгавал болох л байсан. Энэ хоёрын алинд нь илүү хүндэтгэлтэй хандах нь надад хэдий амаргүй асуудал боловч тэгж болох л байлаа. Хамгийн дээд талд нь нэгдсэн үндэсний байгууллагын далбаа байсанд их баярлдаг. Яагаад гэвэл бидний ял тул зөвхөн бид хоёрын бус, зөвхөн бид хоёрын эх үндэсний бус, бүх хүн төрлөختний ялд байсан шүү дээ. Би Хиларийн зургийг авъя гэхлээр тэр яагаад ч юм толгой сэгсрээд талгаасангүй. Тэр нь түүний оронд эргэн тойрны зургийг авсан хэвээрэн байсан бөгөөд би тэр үед чухал ажилтай байлаа. Би халаасандан авчивсан амттан ба нямагийнхан өгсөн улаан хөхөнгийн харанданы хугархай гаргаж цасан дотор бяцхан нөхмөлтаад цөмийн хийж болсон бэлээ. Хилари миний ингэж байхыг хараад хантын өгсөн цагаан үдтэй хар өнгийн даван муур сахиусыг над өгтөн би бас л тэнд боллаа. Хилари авирсан тухай бичсэн өгүүлдэн хантас тэлмэл Христос бурханы баримл авсан түүний тэнд орх сон гэсэн байсан. Хэрвээ тэгсэн бол би түүнийг огт мэдээгүй. Би зөвхөн түүнээс даван муур аваад л харандаа амттантай цуг цасанд болсон. Бид гэртээ байхтаа хамгийн ойр дотны хүний амтнаар зочилдог. Эверест бол надад үргэлж хайртай санагддаг байсан бол одоо би дээр нь ирээд байна гэж би бодсон юм. Би бэлгэлсэн юман засаар болж байхтаа баяр талархлан дэвшүүлж залбирч байлаа. Би мөрөөдлөн бэлвэлэх гэж 7 удаа явсан. Ингээд 7 дахь дээрэн бурхны ивэлээр мөрөөдлөм нь бодит байдал боллоо. Төгжи чэ жамалум чамд баярлаа. Бид оргил дээр 15 минут боллоо. Доошо явах боллоо. Буухад мусаглагч хэрэгтэй болох тул би далбаануудынхаа уяаг тайлж аваад цасан дээр дэлгэн тавьж уяаны үзвэрийг аль болохоор цасанд гүн шигтгэн оргисон юм. Хэд хоногийн дараа энэтхэгийн онгоцнууд оргилын зураг авах гэж нисээд ирэхдээ бидний оргисон юм юу ч харагдахгүй байна гэж онгоцныхан хэлж ирж билээ. Онгоц хэтэрхий дээгүүр ниссэн байж болох юм. Эсвэл далбаанууд салхинд хийсэн ч байж болох юм. Бөөмэд. Явхыхаа өмнөхөн бид дахин орчин тойрныг харлаа. Мэлори, Ирвин 2 үхсэн өмнө оргил дээр гарч чадсан уу үгүй юу? Тэднээс юм үлдээгүй юм болов? Гэж бид маш хянур ажигласан боловч юу ч олж үзсэнгүй. Тэгсэн тэгээгүй ч тэд энд ирсэн байхаа гэж би боддог. Хиларич тэгж боддог байх гэсэн. Зөвхөн тэр хоёр ч биш, урд Эверестэд аялсан цагаан арстан, англ, швейцар, ширвагийн алин боловч өөрцгүй гайхамшигт сайн уулчид зоригт хүмүүс байсан юм. Тэр хүмүүс 33 жил мөрөөдөж, 33 жил оргилд гарах авиралт хийж, энэ уулан дээр тэмцэж, ялагдалж, хүлээж үзжээ. Бидний ялт бол зөвхөн тэдний гаргасан хүч чармайлт, туршлага нээлтийн ачаар сая биелэх бололцоотой болсон юм. Би бас доор хоторсон нөхдийнхөө талар бодохтон тэдэнгүйгээр тэдний тусламж ам харгүй тэмцэл үгүйгээр бид хизээч энд гарч чадахгүй байсан гэж үздэг. Гэхдээ надад нөхрийн минь дүр, Ламбрын дүр хамгаас тод санагдана. Би түүнийг хий хоосон биш, бүр хажуухан дэрээ зогсож байгаа юм шигээр тодорхой санлаа. Тэр нь зогсож байснаа над руу эргээ сайхан нэмсэглэж, Дэнзэн, одоо зүгээр зүгээр гэж давтан хэлж байх шиг байлаа. Үнэн тийм, Ламбрын хүзүүний оролт надад тэр үед байсан шүүд. Би түүгээр нь хүзүүгэн чан хороолоо. Буцаж очихтон энэ оролтыг эзэнд нь явуулна гэж бодов. Тэр ёс орж болгосон. Эверестэд гарснаас хойш надад ганцхан улс төрийн биш, өөр асуулт тавьсан удаа бий. Дорон дахны хүмүүсийн асуулт голдуу шажин юм уу байж боломгүй зүйлийн асуултууд байсан юм. Тэд чи оргил дээр гараад Буддад бурх юм уу Шива тэнгэрийг харсан уу гэж асуудаг байлаа. Бурхын шажинтай олон хүн намайг оргил дээр гараад тийм юм үзсэн эсвэл ямар нэг юм тусалсан болох гэж янз бүрээр оролдсон юм. Гэтэл миний хариулт хүмүүсийн урам хугалж болох боловч
би зөвхөн үннийг хэлэх ёстой. Үүний үнэн нь би Эверестээр байж боломгүй юм уу? Хүний сангид юм юу ч олж үзээгүйд оршин. Би бурханд тун их ойртлоо гэж бодсон. Энэ минь л хангалттай байсан хэрэг. Би сэтгэлийнхэн гүнд бурханд баярлан залбираад буухайхан өмнө аргагүй л ажил хэрэгээ юм уу? Жирийн хүний ёсоор бурхан бидэнд ялд бэлэглээд одоо 9 минд буухад бас ээлтэй байж үзээч гэж шулуухан гуйсан билээ. Бид хоёр хүчил төрөгчийн аппаратан ажилуулад дахиад л замдан орлоо. Бид хэдийгээр аль болох хурдан буух юмсан гэж бодсон ч алгуур удаан явлаа. Бид ядарсандан буруу сэтгэж болох байсан бөгөөд ер нь ядарч цуцсан хүн буух үедээ салан байснаас болж ууланд аюул гарах нь олонтоо байдаг. Ингээд л их цас суруудан алхам малхмаар доошлон дээшин гарахтан гарсан шатан ашиглан буулаа. Ангалтай хадан хясаа ганч онцын төвгүй давлаа. Би баргал харайгаад буучихсан билээ. Дараа дахиад хяр даган өсхийг өрөн тулган аяархан гулсаар яваад нэг цагийн дараа өмд дөргөл дээр ирлээ. Энэ бүх замын туршид хийл арай төрүүлэн би хойноос нь аюултай газар дайрлдахад хамгаалан явлаа. Би ядарсан ч гэсэн хүчтэй хэвээр юм байжээ. Дашмагтай ус хөлдсөн тул ам цангад зовоох нь үлэмж, цас идвэл ам хоолоогоо өвтгөх аюултай байлаа. Бид хоёр өмнө дөргөл дээр жаахан амрав. Тэгээд цаашаа буухад цас нь налуу дайрлжсан, өөдөн гархаас илүү аюултай байлаа. Хил ари буух үедээ нисчихгүй тулд хам хүчээ даачлан өвдгөө маш их нуглах тул заримдаа цасан чигтээ суучихна. Тэгэхэд нь би олсны үзүүрээс чанга барьж түүний гулсахт нь татаж явлаа. Учир нь 3000 метр дор байгаа каншугийн мөсөн хучилганаас өөр торох юм байгаагүй юм. Гэвч энэ хэсгийг бид сайн явж туулав. Одоо хамгийн бэрх юм ар талд хоцорлоо. Бид жаахан яваад Бурдиллон, Эвенс хоёрын өргөсөн хүчил төрөгчийн баллоныг яг цагаан олж авч хэргэлсэн юм. Тэр үед бидний хүчил төрөгчийн нөөц хариугүй дуусах гэж байв. Өдрийн 2 цагийн үед бид Дэд Лагрын майханд хүрч амарлаа. Нэмбэгний жаахан ус халааж уул, олон цаг юу ч уулгүй явсан бидэнд амьдрах шинэ хүчийг нэмэн өгшөйг санагдлаа. Ингээд 9-р лагерч ард талд хоцорлоо. Бид хяр даган Швейцаруудын майхны үлдэгдлийн хажуугаар өмнөд эмээл рүү их цасыг дамжин доошлов. Энэ тэнд бидний хуучин мөр үлдэж, зарим газраа салхинд юучгүй болсон бөгөөд газар маш их цэвэлсэн тул мөрөн хомсч гулсаад байхаар нь шин шат гаргаж явлаа. Бид байран сулж бий төрүүлэн гутлынхан өсхийгөр юм уу мөсхөглөгчаран шат гаргаж явлаа. Иймхүү явхад цаг удаан гэдгэн жигтэйхэн. Тэгтэл эмээл дээр байгаа майхнууд харагдаж түүний хажууд юм хөдлж харагдана. Майхан болон хөдлж харагдсан юмс хаачимдан том болсоор байв. Тэгсээр яваад бид яг эмээлийнхэн дээр ирээд хамгийн найдвартай газар хүрлээ. Энэ лагерийн дарга Лоу урдаас яран ирж биднийг тэврэн авлаа. Мөн тэр дарвидаан халуун кофе уулгаж бусдаараа туслуулан лагертан авчирсан билээ. Энэ өдөр Григори биднээс арай төрүүлж доошон буув. Гэвч дорон Нойс, Ширва, Баасан Баатрын хамт хөрөлцөн ирж, Лоутай хамтран биднийг дулаацуулах, аль болох ая тавтай амруулах бүх арга хэмжээг авлаа. Лоу биднийг нэгэнт кофегоор ундалсан болохоор Нойс цай авчирчээ. Тэр нь тун сэтгэл хөдлөсөн бололтой ус буцалхын алдад халуун зохион хөмрүүлчихсэн цай керосины амттай болсон байлаа. Гэвч энэ үед юу ч бодогдсонгүй. Энэ цаг үнэн сэтгэлээсээ чансан. Ямар ч шинхэн цэцгөөнийс илүү амттай юм шиг санаж уусан юм. Биднээс олон юм асууж шалгааж байсан мэдээж. Гэхдээ яг тэр үед бид хариу хэлэх чадлаггүй зөндөн утсан юм. Бидэнд амармаар л байлаа. Харанхуй болж хүйтрэхэд тус тусынхаа хөнжилд орлоо. Хил ари, Лоу, Нойс нар нэг майханд, Баасан бид хоёр өөр нэг майханд орж хэвдлээ. Би чимээгүй хэвдэж, шөнийн хүчил дөрөгчөөр амьсгалан унтах гэж оролдлоо. Би огт зүгээр юм шиг боловч, их л ядарсан байжээ. Юм бодох,
юм мэдрэхэд бас л хэцүү байсан юм. Харин жинхэнэ баяр баясгалан хожим ирдгийн байна гэж бодож байж билээ.